Монголчуудаа, та бүхэндээ Солон Техникийн 3 FM-ээс наарлаг сайхан өглөөний мэндийг хүргэж байна. Бидний өдөр тутмын амьдрал, уран бүтээл, технологийн хөгжил дрон хэдийнэ нэвтэрч шинэ үеийн гайхамшигт боломжуудыг бидэнд ойртуулсаар байгаа. Тэгвэл энэ 5 дугаар сарын 30 31-ний өдрүүдэд буян тухайн олон улсын нисэх буудал дээр зохион байгуулагдаж байгаа DroneCon 2026 тэмцээний нийт оролцогчид болон гадаад дотоодоос хүрэлцэн ирэх баг төлөөлөгчдөд чин сэтгэлийн баярыг хүргэж өндөр амжилтыг хүсье. Мэргэжлэгчийг хайхаар 48 48 107 72 байршил ирлээ. Дроныг хөргөж байна. Мэргэжлэгчийг оллоо. Дахин давтъя. Аврах ажиллагааг эхлүүлж байна. Ойлгоо татлаа. Зоонийг байшлын мэдээллийг хүлээж авлаа. Дроны холбоо тогтолтой дүрс цэвэр байна. Даяаршиж буй өнөө үед дрон технологи нь нам өндрийн эдийн засгийн чухал бүрэлдэхүүн хэсэг болж Монгол улсын олон салбарт бодит шийдэл, шинэ боломжийг авчрах ирээдүйн стратегийн технологи юм. DroneCon 2026 олон улсын авар шалгаруулах тэмцээн.